Цагдаагийн албаны тухай хуулийн эх бичвэрийг хүлээлгэн өгөх ёслол өнөөдөр Их жанжин Сүхбаатарын талбайд боллоо. Ёслолын ажиллагаанд Улсын их хурлын дарга Энхболд, Улсын их хурлын дэд дарга Нямдорж, Улсын их хурлын хууль зүйн байнгын хорооны дарга Раднасид, засгийн газрын гишүүн, хууль зүй дотоод хэргийн сайд Бямбацогт, цагдаагийн ерөнхий газрын дарга цагдаагийн хурандаа Энхтөр болон бусад албаны хүмүүс оролцлоо. Мөн нийслэлийн болон цагдаагийн ерөнхий газрын удирдлагууд, цагдаагийн ерөнхий газрын үе үеийн дарга нар байсан юм. Цагдаа офицер ахлагчдын амрын гэрээ. Ёслолын ажиллагааны эхэнд цагдаагийн нийт бие бүрэлдэхүүн Монгол Улсын төрийн далбаа цагдаагийн албаны байлдааны тууганд хүндэтгэл үзүүллээ. Цагдаагийн албаны тухай хуулийн эх бичвэрийг хүлээн авах ёслолын ажиллагааг цагдаагийн ерөнхий газрын дарга цагдаагийн хурандаа Энхтөр нээж үг хэлсэн юм. Дараа нь Улсын их хурлын дарга Энхболд үг хэлж цагдаагийн албаны нийт бие бүрэлдэхүүнд мэндчилгээ дэвшүүлээд цагдаагийн албаны тухай хуулийн эх бичвэрийг засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд Бямбацогтод гардуулж өглөө. Шинэ хуульд цагдаагийн алба нь гэмт хэрэгтэй тэмцэх, нийгмийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах гэсэн гурван үндсэн чиг үүрэгтэй байхаар тусгаж, цагдаагийн албан хаагчийн үйл ажиллагааг хуулиар баталгаажуулж өгсөн. Мөн цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалт нь цагдаагийн төв байгууллага, түүний харьяа алба, орон нутаг дэвсгэрт цагдаагийн байгууллагын нэгж бүрэлдэхүүнээс бүрдсэн ийм бүтэцтэй байхаар хуульчлан тогтоосон. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны стандартыг дээшлүүлэх, үйл ажиллагаагаа иргэдийн хэрэгцээ шаардлагатай уялдуулах үүднээс цагдаагийн албан хаагч үүргээ гүйцэтгэх үедээ иргэнд хүндэтгэлтэй хандаж, иргэд олон нийтийн дэмжлэгийг авах, итгэлийг хүлээхийг эрмэлзэх үүргийг энэ хуулиар хуульчилж өгсөн. Цагдаагийн албан хаагчид цагдаагийн дээд, дунд, бага цол олгохоор тусгаж, тэтгэвэр тогтоолгох насыг цолны байдлаас хамааруулан ялгавартай байхаар хуульчилсан. Хууль зүйн дотоод хэргийн сайд Бямбацогт цагдаагийн албаны тухай хуулийн эх бичвэрийг цагдаагийн ерөнхий газрын дарга цагдаагийн хурандаа Энхтөрд гардуулснаар цагдаагийн албан хаагчид шинээр тангараг өргөх ёслолын ажиллагаа эхэллээ. Тангараг өргөх ёслолын ажиллагаанд эрүүгийн цагдаагийн алба, мөрдөн байцаах алба, замын цагдаагийн газар, хууль сахиулахын их сургууль, тусгай ажиллагааны газар болон нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн Баянгол дүүрэг дэх цагдаагийн 1 2 дугаар хэлтэс зэрэг Улаанбаатар цагдаагийн хүрээний албан хаагчид оролцлоо. Ёслолын төгсгөлд тугийн салааны бүрэлдэхүүн Жанжин Сүхбаатарын талбайгаас цагдаагийн албаны байлдааны туг, цагдаагийн албаны тухай хуулийн эх бичвэрийг цагдаагийн ерөнхий газрын ёслол хүндэтгэлийн танхимд заллаа.